За, Яримаа, чи жүжиг үзэгчийн чамаас сэтгэгдэл хэр байна? Ой, би анх удаа орж үзэж байна. Яасан? Аймаар гоё юм хүлээлттэй байгаа би. Гоё байгаа байх гэж бодоод ингээд догдолж байгаа. Тэр нь бол ямар байд юм бол тэр тусмаа нөгөө мюзикл гээд тэгэнгүүт аймаар гоё санагдаад байгаа байхгүй надаа бүр ингээд яа ингээд энэ дуулангаа ингээд бүжиглэн те тэр хүмүүсээс аймаар их тийм эрч хүч тийм юу гаргах байх гэж бодож байгаа байхгүй би. Тэгээд ерөөсө бүгдээрээ орж харцгаая. Драмын урлагийг дэмждэг сайхан сургууль шүү. Захирал болон нийгмийн ажилтан багш нарт нь баярлалаа. Тэр тусмаа хүүхдүүдэд зорж ирдэг хүүхдүүддээ баярлалаа. Хүүхдүүд өөрсдөө зорж ирдэг бол яах юм бэ? Та нарт маш их баярлалаа. За, сэтгэгдлээ хуваалцаач. Аа, анх нөгөө нэг musical гэхээр жоохон уйдгартай байх юм болов уу гэж би эхлээд бодсон. Тэгээд өнөөдөр яг ингээд үзээ суусан бол аягүй сонирхолтой байна. Тэгээд бас жоохон цочоод байна. Цочоод айгаад байна. Айгаад байна, аймар. Юу гэж хэлж авч явах юм бэ? Тэгээд ийм зохиогоол таныг аймаар ууртай байна. Тэгээд яагаад байгаа ингэж байгаа гэж багшаа загнаж ингэж амтрах. Ой, хоёр. Багш та хоёрыг энэ тоглолтон дээр яагаад байгаа юм, яагаад юу байгаа юм, томооцоос болохгүй нэг загнаж явах шиг байна. Аймаар ууртай. Дуудаад байгаа юм уу? Тий, дуудаад. Яах ч юм? Харин мэдэхгүй, одоо би яах ч яг сайн мэдэхгүй шүү дээ. Аймаар дуудчих. Ирээд Угсаа уцалж. За багш. За. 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 За хоёроо. Өнөөдөр болтол та хоёрт нэг юм хэлье л бүр ерөөсөө амжихгүй яваад юм. Тэгээд тэгсэн чинь ерөөсөө юу байна? Одоо ингээл урлагийн хүн болох гэж байгаа шүү дээ бүгдээрээ. Тэгээд урлагийн хүн болох гол ингээл суралцаад бүгдээрээ хамтдаа ингээл сураал хөгжүүл явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг хэд хэдэн зүйл байгаад байна. А нэгдүгээрт нь болохоор ингээд тайзан дээр жоохон бие зөв авч явмаар байна. Тэгээд л одоо ингээд та нарын хийж байгаа нэг жижиг буруу үйлдэлээс чинь болоод биднийг дүгнэх те буруу байна, зөв байна. Энэ нэг жижигхэн үйлдэлээс чинь болоод биднийг одоо ингээд тэр олон ингээд минут оруулж байгаа жүжигч ингээд тэр чигээр унах магадлалтай байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө бидний ялангуяа чи одоо эдний энэ дүү нарыгаа энэ эмэгтэйчүүдээ тодруулаад ийм байна, тийм байна, дүү нараа ингэ шүү, тэгээ шүү гэдэг ингээд урд нь гараа явах хэрэгтэй байхгүй. Чи өөрөө бас ингэмээр шүү дээ. Тэгээд та хоёрыг би одоо ерөөсөө ингэж бодлоо. Энэ дахиж ер нь тоглолт Монголтонд оруулахаа болиод байгаа гэж бодлоо. Тэгээд та хоёр ер нь доод талынхаа дүү нартай боломж олгоод тэгэл ер нь тэгэл 3 сарын Чадна ш тийм. Бид хоёр зөндөө харлаа шүү дээ. Би та хоёрт хэлсэн шүү дээ. Тэгээд одоо энэ нөгөө Аймаар. За баярын мэнд ээ. За одоо ингэ хамт олноос нь Ямар гоё. хамт олноос нь юм шүү. За тэгээд сайн ажиллаарай, хичээж ажиллаарай. Нэг хамт олон шиг гоё байгаарай. Нэг хамт олон шиг гин. Тэгээд амжилт хүсье да. Баярлалаа. Урлагийн янжиндаа бурхан юу их болтугай. Өөрсдөө сайн хичээгээрээ урлагийн гэж чинь үргэлж одоо ингэж тий урлагийн одоо энэ Өөрөө харуулаач. Үргэлж одоо ингэж дүр эрэл хайгуул хийж бэлэглэн байгаарай гэдгийг одоо хэлье да. Баярлалаа. Хүмүүстээ баярлалаа. Баярлалаа. Цагаан цэвэр шороодын цэвэр. Биш үү?